Санийх аймар хурдан явсан байна. Би 15 дээр нь тавьсан байна. Миний гарын тас аймар ингэж багасчт юм аа. Хатаад багтаад энэ нэг инчийн төрөл мөрөл гээд эхлээд ингээд дараа нь ингээд дараа нь ингээд би язаг бүрээ төрлөөр нь бол хийж болтой. 2021 он 8 сарын 14 15 8 сарын 14-ний 15 дуусах юм байна. Надад. Яа. Аа, манайхан. Би нүд рүүгээ үсрэгчлээ. Яна бачаар. Аймар харшиж байна. Одоо би ингэж бичлэг хийж яа. Чадхааргүй болчихлоо. Йоо, за. Зүгээр юм шиг байна. Яа, энэ аймар энэ надад. Би энэ даашаалахад одоо. Боли боли. Аа, тэгээд энэ дөрөв дөрөв дэх гарын цай би танарт оруулъя. Гараа арилгах би ийм гарны цас аймар гоё нартай байна. Нар аймар гоё гардаг бас ингээд жижигэн төв жижигээ ингэж гардаг. Тэгэхээр надад гарал ийм их хэрэгтэй байх гэж бодож байна. Бүр жоох хөгжих гэж байх юм бэ. Гэхдээ аймар гоё нартай байна. За, тэгээд нүүрэн дээр дүрэгдэх юм алай хүмүүсний нүүд аймар эвтэйхэн штэ. Хөө байж би харт авсан үнэ л. Энэ аймар үнэтэй 2500 авсан заяа. Энэ ч яг манай агаа гадаадаас авчирсан. Гадаад гэдэг Солонгосоос авчирсан. Энийг Багануурын эмээ биднээс өгсөн, бид нарт Багануурын эмээ өвөө гэж байдаг байхгүй. Энэ маскыг манай бидний хүү өгсөн байгаа. Би энийгээ түрхье. Байж байгаарай, би энд ямаа янзлуулахад түр барьсан шүү дээ. Энэ хоёроо би нүдээ ингэж тавья. Уг нь бол ягаан тусдаа. Би уг нь бол тиймэрхүү ягаан түрүү дургүй. Аа, би та нарт төрсөн өдрийнхөө бэлгийг харуулах уу? Миний хугацаа бас дууслаа. За, яах яах. Би эдний дараа дахиад хийх юм чи. Ямар амт юм. Тийм ээ..